За сайн байцгаана уу? Өнөөдөр V сүүжүүтэй хамгийн их тохирдог солонгос хоолыг идэх гээд Корей буулын сансар дахь салбарт нэрсэн байна. Тэгээ одоо аль болох нь хийдэж үзэж байгаагүй, тэгээд сонирхолтой бол захиалъя гэж бодоод ороод ирсэн байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа орцгоё. Тэгээд миний нээс хоолоо сонгоё. Би болохоор солонгос хоол идэхээр ерөн дандаа нэг жиюх ч юм уу нэг юм улиг болсон хоолнуудаа дандаа авах гээд байдаг. Энэ удаад нэг авдаггүй хоолоо авъя гэж бодож байна. Аа, тэгээд би сая нэг хоол харсан энд. Сэртэй тэжи калби гинэ. Энэ болохоор сэртэй халуун ногоотой гахааны хавирга юм байна. Тэгээд сэртэй болохоор бүр гоё явах гэж бодож байна. Тэг нэг шүлтэй хоол захина. Тэгээд шүлтэй хоол нь болохоор кимчи жигээ. Гэхдээ нөгөө нэг би энгийн кимчи жигэнээс илүү энэ загасны махтай гүнзгий кимчи жигээ гэсэн арай илүү дуртай. Тэгээ энээсээ бас захичээ. Тэгээ энэний дугаас амар их панчан гэдэг болохоор бараг тэгээд панчана бас идээд тахаар амар хурдан цаадчихтэй. Ямар ч тач энэ хоёр хоолоо захичээ. Вау. За, баярлаа. Бүр амар их юм байна. Йоо ёо. Би ингээ ганцаараа идлээ. За, хоол маань ирсэн байна. Йоо, ямар амар их панчан бэ. Бараг панчанда цаадчих юм шиг байна. Тэгээ би ер нь эдний нөгөө нэг гэртэйгээ ойрхон салбарт хэд хэд ордог. Ягаад гэх юм бол панчан амар ихтэй болохоор надад амар сонирхолтой санагдчихсан. Аа, тэгээ бас яг энэ салбар нь болохоор нэлээх өрөөтэй юм билээ. Сая бараг хэдэн ч өрөө байсан нэ. Тэгэхээр найзууд майзуудаараа ирж байгаа бол өрөөнүүдэд нь ороод тэгээд суух боломжтой юм билээ. За, амсцгаая. Мм. Амар зөөлх юм байна. Аль панчанаас амсгаа мэддгүй. За, тэгээ өнөөдөр би солонгос хоол идэж байгаа учраас угаасаа солонгос хоолтой ямар ч сүүжүү тохирдог. Би өнөөдөр болохоор жимстэй, усан үзэмтэй, тэгээд йогурттай төрлөөсөө ер нь бол хольж ууя гэж бодож байгаа. Тэгээ йогурттай бас ярьлаа. За, cheers. Мм. Йогурттай ч угаасаа хизээч уусан гоё л байдаг л даа. Одоо шүлнээс амсаж үзье. Надад энэ загастай кимчи зэрэгний хамгийн чухал нь угаасаа би загасанд нь амар дуртай байдаг. Хүүхдтэй амар их загастай юм шүү дээ. Ийм том том загастай юм. Наа, загасны маханд үнэхээр дуртай. Одоо ингээд загасны махнаас тусдаа авч агаад тэгээ ингээд зүгээр будаатайгаа хойлоод итгэр амар. Мм. Амар. Тэгээ хитрхийг панчантай болохоор яг хаанаас нь эхлэхээ мэдэхгүй байна. Би тэгээ гадуур ер нь ингэж гахааны юм хавирга ер нь л авч үзэж байгаагүй. Тэгээ сэртэй болохоор амар гоё юм зөөлхөн. Тэгээ мах нь өөрөөс амар зөөлхөн байна. Уншаа хүмүүс байна. Цагаан менжин бас хоёрдугаар хоолнуудтай амар гоё байдаг. Өндөг угсаа ямар ч хоолтой гоё тохирдог болохоор. За, за, усан үзэмдээ сууж үнээс. За, cheers. Йоо. Үнэхээр л солонгос хоолтой бол сүүжүү бол үнэхээр гоё тохирт юм байна. Аа, гэхдээ яг юм Аа, кимчи жигэний амт, тэгээд энэ загасны амттай бүр амар гоё хосолдог. Та хэд бас заавал зүгээр энгийн кимчи жигэ биш, заавал юм загастайг нь авч идэж үзэж байгаарай. Энэ амар гоё амттай. Энэ юу вэ? Энэ үдэн баг шиг нь халуунаатай. Зайц. Тэгээ солонгос панжаан дундаас би энэ юунд амар дуртай. Бүнтүүцний чапчай гэдэг лүү. Гахаа авиргаа амар зөөлхөн байд юм шиг бодсноос. Би дандаа нөгөө үхрийн махыг ингэж нөгөө хавиргатай кальбижим авдаг болохоор ерөөсөө гахаа идэж үзээгүй юм. Энэ нөгөө. Энэ юм нарийн зорсон байцаа юм шиг байна. За би бол амар идэж байна. Энэ шүлэн мөлийг харалтаа бүр ингээд. Яраалт нь хүргээ айцсан байна. Мах бол амар их порцтой юм байна. Би бол сая чадхаараа бараг 4 5 хавирга идлээ. Тэгээ идээд идээд ийм их үлдэж байна. Тэгээ өнөөдөр болохоор ингээд усан үзэм, тэгээд йогурттай сууж өнөөс уусан. Тэгээ надад бол угаасаа аль нь ч бол угаасаа солонгос хоолноор тохирдог болохоор би ингээ холиод уусан. Тэгээ одоо яг хоолны араас йогурттайгаасаа дахиад нэг уучээ. Йоо. Гоё маа. Арай л амар зэлгчлээ сая. За за тэгээд өнөөдөр өөрөөсөө авч үзэж байгаагүй гахааны хавирга авч үзлээ. Надад бол аюу таалагдлаа. Үнэхээр зөөлхөн юм байна. Тэгээд сэртэй болохоор бүр ингээд үеиг амттай болчт юм байна. Аа тэгээд угаасаа миний дуртай нөгөө загасны махтай кимчи жигээ байгаа. Аа тэгээд ганцаараа байсан болохоор бас үнэхээр бүгдийг дуусгах чадсангүй. Бараг надаас гадна дахиад 2 3 хүн байсан бол яг гоё барах юм байна. Тэгээд угаасаа солонгос хоолтой хамт манай виз үжим маань дандаа тохирдог. Тэгээд би виз үжимтэйгээ хамт дараа нь дахиж ямар газраар орохыг бас одоохондоо мэдэхгүй. Тэгээд та бүхэн бас дараагийн дугаараар намайг ямар газраар орж, ямар хоол сүүжүүтэйгээ хамт идэхийг хараарай. Тэгээд түр баяртай. Баярлалаа. We're wet, we're together. We are here. We're Soju.